8 настай дүлгэн хүү цусны цагаан эсийн цочмог хор тавдар өвчнөөр онцлогдож одоо бүгд нарамдахад дулсаад эмчилгээ илгэж байна. Түүний эмчилгээний зардалд нийтдээ 470 сая төгрөг шаардлагатай бөгөөд арга хэрэгэн нь өнөөрөх бүх зүйлээ зарж зээл авах зэргээр эмчилгээний зардлын 50 орчим хувийг нь бүрдүүлжээ. Гэсэн ч эмчилгээний зардалд 200 гаруй сая төгрөг шаардлагатай байгаа учраас сайхан сэтгэлд Монголын ард түмнээсээ тусламж хүсэж байна. Лам очрын дүлгэн хүү энэ жил 8 настай. Тэрээр 2 жилийн өмнө буюу 6 настай байхдаа цусны цагаан эсийн цочмог хор тавдраар онцлогдож их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд 1 жил орчим хугацаанд химийн эмчилгээ хийлгэжээ. За гэсэн ч хор тавдар нь тарих төв мэдрэлийн системд үсэрхийлснээр Монголд эмчлэгдэх боломжгүй болж бүгд найрамдах Хятад улсын Бээжин хотод байрлах хор тавдрын дагнсан эмнэлэгт эмчилгээ хийлгэж байгаа юм а. За хугацаа алдалгүй чөмөг шилжүүлэн суулгах мэтлэлд орвол 100% идэх боломжтой юм байна. За гэхдээ хүнд өвчнөд тэмцэж байгаа дүлгэн хүү болоод тэдний ар гэр бүлд эмчилгээний зардал гэдэг хамгийн том бэрхшээл болоод байна. Иймээс ч хүүгийн 2 эмээ олон нийтээс хандивын тусламж хүсэж байна. Эхний эмчилгээний дадлаг бодуулаад Бээжинд хүүхдүүд маань эмчилүүлж байгаа. Тэгээд очиж өгсөн нарийн шинжилгээгээр нүүд тархинд нь хавдрын эс тодорхойлогдсон. Тэгээд одоо тэгээд тархины эсийг унтуулах эмчилгээ явагдаж байгаа. Тэгээд 7 сарын ихээр чөмөг шилжүүлэх хаалганд орох гэж байгаа. Хятад улсаас цусныхан донорыг олсон. Тэгээд донор одоо 7 сарын ихээр төлөвлөгөө ясаад хаалгаар эхэлнэ. 470 сая төгрөг гэснээс бид нар дөнгөж 200 гаруй сая л олчиход байгаа байхгүй. Гашаа байшин тэгэл машин ах トゥ ус найз нөхдийн хандаг бол бүгднгөр нь зөвлөж одоо хаад хугацаа нь одоо тэр донор одоо 7 сар дөнгөж гаргаад хаалганд орно гэвэл ер нь богино хугацаанд л мөнгө олох хэрэгтэй болчихдог. За хүнд өвчнөд тэмцэж байгаа ач болон зээх хүү дүлгөөнийхөө эмчилгээний зардлыг олохоор 2 эмээ өнгөрсөн хугацаанд хандаж болох бүхий л байгууллага хүмүүстэй уулзаж тоглолтыг зохион байгуулжээ. Мөн үн хүрж болох эд зүйлсээ зарж тэтгэврийн зээлж авснаа хэллээ. Одоо 270 орчим сая төгрөгийг нэмж цуглуулах шаардлагатай учраас энэ хүү олон нийтээс тусламж хүсэж байна. За 8 настай дүлгэн хүүд туслах хандивыг түүний аав Лам очрын хаан банкны 5224 57 6063, ээж Соёлмаагийн худалдаа хөгжлийн банкны 45 90 91 508 тоо донсаар хүлээн авч байна. Холбоо барихуутас 8009 45 87.